너무 은근히 뒤집어서 미트 자른 타워 돈 자른 타워 또 진짜 멋이여 니라라라 그래 무슨 얼쌤 자 이네스 우는 듯이 하나씩 보일게요 자 이게 다들 왜 맞춰라 흐틀 척도는 쓰다 호르키 엠마 호르키로 니 히블루 히블루 이렇게 ярьчдаг мачдаг хүмүүс ээлж штэ. Оо энэ энэ яа. Энэ хоёр хөтлөгч хүнийг өөрөөр нь байлгаж чаддаг хоёр хүмүүс байна. Эмхтэй хөтлөгч хүний хайрыг татсан хөтлөгч юм аа. Эдитрийн цалин цалинг нэм гинэ. Нэмсэн байгаа шүү. Нэмсэн байгаа. Өөр санаа зовх асуудал. Хитэн нэмсэн бол хитэн нэмсэн бол. За яах вэ? Би энд ажилламаар байна уусаа. Амин наамко. Бид хоёрт ажилчин шинээр авах бодлого байгаа. Эрэгтэй тувтан анирж байдаг буй юм аа. За баярлаа. Түр байж жоох нөр аваатах юм. Ок байж. Окей байж байж. Нөхөр нь ийм хөөрхөн охины энэ цангилсан инээдийг хайрлж яваараа. Гундаалгүй авч яваараа гинэ. Мөн. Чиний тусгаарлаа. Энэ их шиг ямар эвгүй нүдтэй юм бэ? Нүд нь харахаар нулимс гараад бахи. Өвч юм уу? Нэмээ давхар ойлч юм уу? Намаа чи давхар ойл айцтэй. Сорин энэ дээр. Намаа 3 гинэ. Намаа 3 ийм уралтай юм биш гинэ. TikTok time гэдэг юм бичсэн байна. Гэхдээ энэ намаа 3 ийм уралтай юм байна. А ийм 3 шиг ийм уралтай юм байна гэж юм шүү. А ийм ийм уралтай. Тэр уралтай биш шүү дээ. Би бол энэ нэвтрүүлгийн гол цөм нь пост продакшн гэж харж байна. Жэнер бол интернет меме байх. Нөлөөлөгч директор хоёр хамт суугаад хийж байгаа. Тэр чинь нэг хүн. Нэг хүн л тий. Эсвэл нэг хүн ч юм шиг. Тэр чинь хоёр хүн. Ерөөсөө маш сайн баг байна. Ямар ч тач хоёр өтлөг чинь хоёр хүн байна. Хоёр өтлөг чинь бол хоёр. Хоёр өтлөг чинь бол дөрөв хүн. Энэ юу гэсэн үг вэ? Амьтдаа хоёр өтлөгчөнд хоёр хүн байна. Ямар тоонда сайн хүн бэ? Тийм болохоор ганц хүний бүтээл биш байна. Йой, бүр үнэн гоё дугаар болж энэсэр байгаад таарлаа. Хэл ойлгохгүй хүмүүсийн дунд ганцаараа эзэж энэсэр байгаад таарлаа. Хөтлөгчд цочин өвлүүлэг гээд бүгд тасархай байлаа гинэ. Баярлалаа. Габриэл Наранбаяр гинэ. Тэний гадаадаас үздэг юм ээ те. Тэр гадаадаас үздэг юм аа. Үздэг юм шиг үлээ те. Гадаадаас зорж үздэг юм те. Баярлалаа. Монголоо ирээд. Чи наад туу наад. Би нөхц юм шүү дээ. Намаа өндөр нь хийх юм болоо. Метр 65, 165. 160-аар болчихлоо юм шүү. 165. Тэг юу гэсэн гээч хөшөө. Юу гэсэн юм бэ хөшөө? Намаагийн өндөр хит юм бэ гэж. Ямар гоё. Дүүдээ. Эхтэй хөтлөгчийг нь баян зураг болгоод байх нь тийм дургу юм уу? Ийм нэвтрүүлэг дээр. Би камер унтарцсан. Тип-топ. За, ихшиг маань ирсэн байна. Ард нь пиксел намаа орж ирж энэ нэвтрүүлгийг хөтлсөн байдаг. Одоо яг залруулгаа хийчих. Яг пиксел намаа орж ирж тэр камер дээр суулсан хүн бол одоо ч камерын ард сууж ах шиг байна. Одоо яг бол унтарцгаа. Тий. Битээр одоо зүгээр дараа пиксел намаа цуллаар болчихж байна. Энэ нар талт нугаа стаар Mongolian God Talent-ийн од мөндөн. Нэм би шин шин од. Шин хийс. Тий. Монгол улстай бас ганц од байх хэвээр. Энэ бол төстэй л төд. Яг энэ хажууд байх. Энэ бол төстэй. Гэтэл энэ бол талентын од биш. Бид нар тийм булга зилгээ хийх юм биш. Түр дээр амар их юм хийсэн те. Post Marvel reaction-ы reaction. Оо зүгш. Бүгд энийх комментиг реакшн даа. Дахиад ирэв комментиг реакшн даа. Энэ пост үү? Энэ бол пост марафон реакшн. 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 Эдитрийн комментиг. За тийш. За даа даа. Болсон шүү дээ. Болсон шүү дээ. Яасан. Энэ том байсан.